За, юу байцгаана, guys. Weekly Case of-ны channel-ийнхаа 10 дугаар дугаар тавтай морилно. За. Энэ удаагийнхаа дугаараар хэдүүлээ. Gallery case-ийг онгойлгоно. За, gallery case маань Kukri knife унадаг байгаа тий, хамгийн best result нь болохоор энэ Mar Fade унадаг. Fade Kukri knife, Slaughter, Case Hardened, Crimson Web гэ бараг бүх төрлийн finish тэй Kukri knife унадаг. Тэгээд улаанууд нь болохоор энэ Vaporwave гэдэг M4 A1 S purple цагаан өнгөтэй хэлээд гойсдаг. Тэгээд энэ хамгийн үнэтэй байгаа. Ер нь бол StatTrak бол best. Тэгээд дараа нь болохоор энэ Gold Tooth Glock бас high float-тай гоё байна. За, энэ AK байна. Outsiders бас өнөр гоё high float-тай, өндөр float-тай нэг юм шүү дээ, хамаагүй байна. Тэгээ Neon War ч гэсэн энэ UMP бас өнөсөөд байна. Ер нь low float-тай skin бол ер нь W болох гээд байгаа шүү дээ энэ case-нээс. Цэнхрүүд нь ч гэсэн тэгээд бас factory new-д 8 өндөр үнэтэй байгаа энэ case-ний. Энэ бүдүү юм хүртэл бас өсөөд байгаа өрөөд. Тэгээд low float-тай ядаж бүдүү эм унаад ах юм бол ашиг штэ энэ case-н дээр. За. Олон юм байрлал хэрэглээсээ голоод эхэлье. За, 10 case нэн уламжлалсаар ойрын үед цэнхрээс өөр баг унахгүй байгаа. Дандаа ээл байгаа. Энэ 7 хоногт хэдүүлээ. Ядаж pink унгыг гэдэл. Pink ун бол би өөрөөсөө гомдохгүй. За. Эхнийхээ case-ийг нээгээд эхэлье. За. Явсаа. Өнгөл өөрчлөлмөр байна, улаан өнгөрчих юм аа. Pink яг хажууд нь. Яа. Field tested. За, Desert Eagle-тэй байх уу. Са, ямар эвгүй, pink, улаан бүх юм хажуугаар өнгөрөө явчихаа. За, явъя, хоёр дахь case. Хоёр дахь case явъя. Яа, дахиад нэг pink бүр. Balsgard, come on. Ядаж factory new юм л да. Юу болоод байгаа юм бэ? Яагаад урдуур олон гоё өнгөнд өнгөрөөд байгаа юм бэ? Эй, pink. Э. Well, really. За, дараагаас. Гой wear-тэй юм уу, яа хэвлээ. Ядаж гоё wear-тэй юм. Юу ч унсан юм уу? Ядаж factory new юм чи тхөө. Factory new юм тхөө. Хаа, field test лээ. Ядаж factory new. Цэнхрийн мах гэж яаж factory new юм л та. Come on. Come on, come on, come on, come on. Really? Anyways, бараг factory. Anyways, за яа. За, 50% руу орсон шүү. Өнгө солимоор шүү дээ. Come on, одоо болио л та. Өөдөж өглөө шүү дээ. Өнгө солимоор байна. Яа. Минвэр, нагсан минвэр. Өнгөнүүдийнхний хажууд зогсоод их солио л доо. Хаана яагаад байгаа юм бэ? Солимоор шүү дээ. Улаан. Ой. Ай, factory new. Наа, энэ юу харагдахгүй байна да. Бараг минвэр. За, чамлахаар чамдах. Field test. Бараг минвэр гэхдээ. За, одоо дахиад өнгө дээшлэмээр байна. Өнгө дээшлэмээр шүү. Ядаж яа, factory new унцдаг юм уу? Ямар тэнийг юм бэ? Байдгүй байна. Тэгтээ ямар эвгүй юм бэ? Яг урдуур урдуур өнгөрөөл одоо унаа л даа. Өнгө солио л даа. Өнгө солио, өнгө солио, өнгө солио, өнгө солио. Өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли. Явдггүй дээ. Явдггүй дээ. За, сүүлийн case орилуулах юм уу? Яах юм? Ийшээ л унмаар байна. Ийшээ л унмаар байна. Доод талоос унмаар байна. Явсаа. За, өнгө соли, өнгө соли, өнгө соли. Come on, come on, come on, come on. Өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли. Байдгүй юм байна. Хэлтэст. Яанда яа хэдүүлээ. Pink ядаж байхгүй маань. Улаан байхгүй. Gold ч одоо бүр дүүрчээ дүүрч. За, яах вэ? Тэгээ болно доо. Болно доо. Ээжээс цаг тэгэл болж л таараа. За за. Хэдүүлээ өнгөрсөн дугаарынхаа ялагчийг одоо тодруулчихъя giveaway-ийнхаа. А тэгээд та хэд маань дараа 7 хоногт ямар case нээлгмээр вэ те? Юу үзмээр байна? Хүсэл санал хүсэлтээр лого комментоор үлдээгээд giveaway-д оролцоорой. Өнгөрсөн 7 хоногийн giveaway маань энэ OP-г юу ярьсан байгаа. За, тэгээд бид анхал giveaway-ийнхаа link руу ороод хэлээ. Giveaway-ийнхаа link руу ороод надад яа. За, эдэн comment байна. 83 comment. Яа, бас нэмэгдээд шүү. Одоо нэг gold молд олчвол нэмэгдэх үү. За. Opening маань эзэн юм бэ. Даръя. 1 2 3 байна. Чингүн Сэцэн. Чингүн Сэцэн гэдэг залуу. Залуу бол та ялагч болсон байна. За, тэгээд Discord-оор холбогдоод claim prize section дээр ороод Discord, YouTube-ийнхаа энэ channel дээр холбогдоод тийм тийм бол бэлгээ авах. За за. За, тэгээд энэ 7 хоногийнхаа giveaway-нд юу бэлдсэн бэ гэхлээр энэ дээр үл унагчээсэн. Name for A4. Name for A1S ийм байна. Энэ үер. Ногоон улбар шар шар оруулахтай, нөгөө талдаа цагаан тушуун ийм pattern тай гарч ирсэн. Ногоон шар улаан дуу ногоон loadout-ан дээр бол зөгтөг юм. Эм байна. За, тэгээд giveaway-д идэвхтэй оролцоорой. Comment бичээрэй. Channel-ын талаар санал хүсэлтээ доор бичээр, comment-оор бичээр, тэгээд giveaway дээр оролцоорой. Дараагийн дугаар хүртэл түр баяртай залуусаа. Bye.